сүлжээгийн тажин уул ине тажин махир онгор тэгээд бүгөө онгор шарга тажин юмгүй онгор бүгөө махир хэрэгчгүй алим замхтай хэрэгчгүй амраахаас усан харагчгүй гэсэн гуйнууд байна. Хоёр хэр махандаа байгаа нэг нь улцид өгсөн. Эндээс эрдэнэр ерөө том бодон, уулын бодон, сүрнэгийн бодон, юмбуу хонгор, амрайхан харагч гэсэн дөрөнгүү явах гэж байна. Тэгээд дөрөнгүү ч нь дөрвөлөө өнөртэй юмбуу хонгорын өнөртэй хүнд гэсэн. Тэгээд үлдэх нь махир хонгор өнөртэй, шарга төч өнөртэй, алим тамхат хар өнөртэй. Тэгээд өөр юу үлдгээ. Аа тэгээд махир хэрэгчгүй гэсэн онохгүй нөтл үлдгэндээ. Нэг шарга бутдан. Хандаа байна. Сарванууд. Өрөөтрөнэ. А уулын бодон гүнээ сар дээр байх. Улаан бодонгийн хөрөө алдсан хүн байх. Ямбо хонгорын та аир сарва. Тэгэд амраахан харагч гүнээ бас эр хонгор сарва. Байна. Алимн тамхтын харагч махир хонгорын хонгор сарва байна.